өчигдөр шөнийн 21 цаг 30 минутын орчимд цагдаагийнхын зөвшөөрлөгөөр нэгжлэх хийсэн байна. Тиймээс хуйлд зөрсөн уг үйлдэлийн талаар нэр дэвшигч Цивожер Сонгонайрхан дүүрийн цагдаагийн 1-р засагт гомдол гарган өнөөдөр хүлээлгэ өглөө. Өчигдөр шинэ нэр дэвшигч Цивожерийн сонгуулийн төв байранд нэгжлэх хийсэн Сонгонайрхан дүүрийн цагдаагийн 1-р хэлтсийн албаагчдад сонгуулийн ерөнхий хорооны зөвшөөрөл байгаагүй. Мөн нэр дэвшигч Цивожерд ч утсаар болон бичгээр сурчлааны байранд нь нэгжлэг хийх гэж байгаа тухай мэдэгдээгүй байна. Монгол Ардын намаас гаргасан гомдлын дагуу цагдаагийнхын ийм нэгжлэг хийсэн гэж тайлбарлажээ. Гомдол гаргасан даруудын цагдаагийн албан хаагчид шууд очоод нэвтэрж ороод одоо ямар нэгэн байгууллагын зөвшөөрлгүйгээр за өөрсдөө хаанаас явж байгаа хин гэдэг албан хаагч ямар үндслээр ямар гомдлыг үндэслэж ямар зорилгоор одоо ийм шалгалт үйлслэг нэгжлэг гэх юм уу ийм юм хийж байгаа юм бэ гэдгээ тухайн одоо ухуулах байранд байсан ухуулагч нарт хилэлгүйгээр ингэж үйлслэг нэгжлэг хийцэн юм байгаад байгаа. Ер нь бол цагдаагийн байгууллагын үйлчлэгээний нэгдсэн стандартад зааснаар бол цагдаагийн албан хаагч хэрвээ үйлслэг нэгжлэг шалгалт явуулах гэж байгаа бол ямар үндслээр ямар зорилгоор хийж байгаа гэдгээ танилцуулахаас гадна өөрийгөө одоо албан тушаал эрхэлдэг ажил гэд ийм юм надад танилцуулах ёстой. Сонгуулийн сурчлагаа эхэлсэн цагаас эхлэн нэр дэвшигч Цэвэн Орчрын сурчлагын самбарыг урах, эвдэн сүйтгэх, бүр сурчлагын сэтгүүлийг нь шатаасан зөв бус үйлдэлүүд гарч байж. Монгол Ардын намаас гаргасан гомдлын дагуу гэсэн асуудал ээж манай штабд ямар нэгэн байдлаар үзлэг тогоо шанах хүртэл шалгасан байлаа. Үүнхээр энэ сонгуулийн сурчлагаанд энд төрийн байгууллагууд тэнцвүүтэй байдлыг хадгалж, сонгуулийн үйлийг хэрэгжүүлэх тал дээр тэнцвүүтэй байдлыг үнэхээр хадгалж чадахгүй байх гэж би үзэж байна дэвшигчүүд. Нэр дэвшигч Цэвэн Очрын гаргасан удаа дараагийн гомдлуудыг хурдан шуурхаа шийдвэрлэегүй байж, өрсөлдөгч Монгол Ардын намаас тавьсан гомдлыг шуурхаа хэлэлцэн, ажлын цаг дууссаны дараа хэл дуулгалгүйгээр сурчлагын байранд нь очиж нэгжлэг хийж байгаа цагдаагийн албан хаагчдыг нэг талд ажиллаж байна гэж хардж байгаагаа нэр дэвшигч нугаагүй юм аа.